17 дугаар зэрний сайжруулах чимээх усан бар жилийн бэлгийн тооллын хаврын тэргүүн сарын шинийн нэгний өдөр мөр гарах ёсон. Энэ жилийн окторгын хар нохооны ам жилийнх нь зүүн, сарынх нь зүүн, өдрийнх нь баруун хойд зүгт. Цаг нь туулай цаг буюу 5:40-с 7:40-ийн хооронд зүүн зүг. Луу цаг буюу 7:40-с 9:40-ийн хооронд зүүн урд зүг. Могой цаг буюу 9:40-с 11:40-ийн хооронд урд зүгт байрлана. 1918, 1926, 1934, 1942, 1950, 1958, 1966, 1974, 1982, 1990, 1998, 2006, 2014, 2022 онд төрсэн галт суудалтай эрэгтэйчүүд. 1914, 1922, 1930, 1938, 1946, 1954, 1962, 1970, 1978, 1986, 1994, 2002, 2010, 2018 онд төрсэн галт суудалтай эмэгтэйчүүд. Зүүн урд зүгт буюу цог хэмрийн зүгтээ гарч базрад хад дагины хум мама бизяа сууха тэрнийг 7-оос 21 удаа уншаад зүүн хойд зүгт гал гаргаж хаяад урд зүгт шавар буюу гурилаар морины толгой хийн газарт булаад урд зүгт буюу буян гişгийн зүгээс ирнэ. 1917, 1928, 1933, 1941, 1949, 1957, 1965, 1973, 1981, 1989, 1997, 2005, 2013, 2021 онд төрсэн шорон суудалтай эрэгтэйчүүд. 1915, 1923, 1931, 1939, 1947, 1955, 1963, 1971, 1979, 1987, 1995, 2003, 2011, 2019 онд төрсэн шорон суудалтай эмэгтэйчүүд. Баруун зүгт буюу цог хэмрийн зүгтээ гарч бадмаа дагины хум мама бизяа сууха тэрнийг 7-оос 21 удаа уншаад зүүн зүгт чулуу, шороо, шавар хаяад баруун урд зүгт шавар буюу гурилаар хоньны толгой хийн газарт булаад баруун урд зүгт буюу буян гişгийн зүгээс ирнэ. 1916, 1924, 1932, 1940, 1948, 1956, 1964, 1972, 1980, 1988, 1996, 2004, 2012, 2020 онд төрсэн төмөр суудалтай эрэгтэйчүүд. 1916, 1924, 1932, 1940, 1948, 1956, 1964, 1972, 1980, 1988, 1996, 2004, 2012, 2020 онд төрсэн төмөр суудалтай эмэгтэйчүүд. Баруун урд зүгт буюу цог хэмрийн зүгтээ гарч арднаа дагины хум мама бизяа сууха тарныг 7-оос 21 удаа уншаад хойд зүгт төмөр эд зүйлийг хуглан хаяад баруун зүгт шавар буюу гурилаар ямаан толгой хийн газарт булаад баруун зүгт буюу буян гişгийн зүгээс ирнэ. 1915, 1923, 1931, 1939, 1947, 1955, 1963, 1971, 1979, 1987, 1995, 2003, 2011, 2019 онд төрсэн окторгын суудалтай эрэгтэйчүүд. 1917, 1925, 1933, 1941, 1949, 1957, 1965, 1973, 1981, 1989, 1997, 2005, 2013, 2021 онд төрсэн окторгын суудалтай эмэгтэйчүүд. Зүүн хойд зүгт буюу цог хэмрийн зүгтээ гарч пагмаа дагины хум мама бизяа сууха тарныг 7-оос 21 удаа уншаад зүүн урд зүгт цаас хийсгэн хаяад баруун хойд зүгт шавар буюу гурилаар нохойн толгой хийн газарт булаад баруун хойд зүгт буюу буян гişгийн зүгээс ирнэ. 1914, 1922, 1930, 1938, 1946, 1954, 1962,
1970, 1978, 1986, 1994, 2002, 2010, 2018 онд төрсэн усан судалтай эрэгтэйчүүд. 1918, 1926, 1934, 1942, 1950, 1958, 1966, 1974, 1982, 1990, 1998, 2006, 2014, 2022 онд төрсэн усан судалтай эмэгтэйчүүд. Урд зүгт буюу эмийн зүгтийн гарч гармаа дагины хум мамаа бизээ сууха тарныг 7-оос 21 удаа уншаад баруун зүгт ус асгаад хойд зүгт шавар буюу урилаар гахаан толгой хийн газарт болоод хойд зүгт буюу буян гიშгийн зүгээс ирнэ. 1913, 1921, 1929, 1937, 1945, 1953, 1961, 1969, 1977, 1985, 1993, 2001, 2009, 2017 онд төрсэн ууланд судалтай эрэгтэйчүүд. 1911, 1919, 1927, 1935, 1943, 1951, 1959, 1967, 1975, 1983, 1991, 1999, 2007, 2015 онд төрсэн ууланд судалтай эмэгтэйчүүд. Баруун зүгт буюу эмийн зүгтийн гарч гармаа дагины хум мамаа бизээ сууха тарныг 7-оос 21 удаа уншаад урд зүгт чулуу шороо хаяад зүүн хойд зүгт шавар буюу гурилаар үхрийн толгой хийн газарт болоод зүүн хойд зүгт буюу буян гიშгийн зүгээсээ ирнэ. 1912, 1920, 1928, 1936, 1944, 1952, 1960, 1968, 1976, 1984, 1992, 2000, 2008, 2016 онд төрсэн одон судалтай эрэгтэйчүүд. 1912, 1920, 1928, 1936, 1944, 1952, 1960, 1968, 1976, 1984, 1992, 2000, 2008, 2016 онд төрсэн модон судалтай эмэгтэйчүүд. Хойд зүгт буюу цог хэмрийн зүгтийн гарч базар дагины хум мамаа бизээ сууха тарныг 7-оос 21 удаа уншаад баруун урд зүгт мод хуглан хаяад зүүн зүгт шавар буюу гурилаар туулын толгой хийн газарт болоод зүүн зүгт буюу буян гიშгийн зүгээсээ ирнэ. 1911, 1919, 1927, 1935, 1943, 1951, 1959, 1967, 1975, 1983, 1991, 1999, 2007, 2015 онд төрсэн хийд судалтай эрэгтэйчүүд. 1913, 1921, 1929, 1937, 1945, 1953, 1961, 1969, 1977, 1985, 1993, 2001, 2009, 2017 онд төрсэн хийд судалтай эмэгтэйчүүд. Урд зүгт буюу цог хэмрийн зүгтийн гарч базар бад дагины хум мамаа бизээ сууха тарныг 7-оос 21 удаа уншаад баруун хойд зүгт цаас хийсгэн хаяад зүүн урд зүгт шавар буюу гурилаар лууны толгой хийн газарт болоод зүүн урд зүг буюу буян гიშгийн зүгээсээ ирнэ. Сайжруулах чимээх усан бар жилдэн бурхад хоймертон заларч буян номын гэгээ тооноор нь цэцэрч өтөс буурлууд нь халуун бүлээрээ чуулж элбэг дэлбэг эв ээжтэй цаг бусын зовлон үгүй барцад үгүй минь илгээрийн инх хямгалан төрлөөр нь төвшин жаргалтай сансан бүхэнд нь гагцуу номын ёсоор сэтгчлэн бүтхийн өлзийтэй ерөөлийг Монгол түмэндээ өргөё.